Жил бүрийн 11-р сарын 20-ны өдөр дэлхийн хүүхдийн өдөр тохиодог. 11-р сарын 20-ны энэ өдөр бол нэгдсэн үндэсний байгууллагын ерхий ассамбле хүүхдийн эрхийн тунхаглал болон хүүхдийн эрхийн конвенцийг баталсан өдөр юм. Тиймээс нэгдсэн үндэсний байгууллагаас дэлхийн хүүхдийн өдрийг аль биесээр энэ өдөр тэмдэглэн ирсэн. Энэ өдөр хүүхдүүдэд тулгамдаад байгаа асуудлыг сонсож, нээлттэй ярилцаж, хүсэл зорилгод нь хөтлөх нь иргэн бүрийн үүрэг байдаг. Тиймээс энэ өдрийн хүрээнд Баянган аймгийн эрүүл мэндийн газраас дэлхийн хүүхдийн өдрийг 2 дахь жилдээ тэмдэглэн өнгөрүүлж байна. Энэ жилийн хувьд 2 айлыг сонгон авч сэтгэлийн тусламж үзүүлэхийн зэрэгцээ хүүхдүүдэд эрүүл мэндийн үзлэг хийгдэж, эрүүл мэндийн зөвлөн туслах сургалт мэдээллийг хүргэлээ. За манай эрүүл мэндийн газраас санаачлан дэлхийн хүүхдийн өдөр 11 сарын 20-нд болдог. Энэ өдрийг бол тэмдэглэн өнгөрүүлээд манайх 2 дахь жилдээ явагдаж байна. За энэ удаагийн бид нэр хүмүүнлэгийн ажлыг 7 дугаар багийн Пүрөө ихчийн гэр бүлд бас тусалцаа үзүүлье гэдэг үднээс Пүрөө ихчийн гэр бүлийг зорж ирээд байж байна. За манай энэ тусламжийн үйлчилгээ маань бас сайн санааны үүднээс хийгдэж байгаа учраас бас эмчнэр маань гэрт нэрж үзлэг хийж, хүүхдүүдэд үзлэг хийж, сургалт сурталчилгаа хийх юм үйл ажиллагаануудыг бас зохион байгууллаа. За та бүхнийг зорж ирээд манайхаа сонгож ирээд явсан баярлж байна. Бид бүхэн аруулаа амьдардаг. Би 5-6 жижиг хүүхэд, 2 хүүхэд цэцэрлэг, 2 хүүхэд 1 дугаар ангид явдаг, 2 дугаар жилд, 3 дугаар цэцэрлэгт 2 хүүхэд явдаг, гэрт 2 хүүхэд байдаг. Тэгээ би өөрөө нэг өргөдөл гос эмэгтэй ийм хүн байдаг. Тэтгэр одоо ингээд 19 оны салдварталцаа хэлээд авсан. Тэгээд ямарсан төмөнтэй явахад болох юм даа гэж ингээд зүтгээл өөрөө ингээд яваад байдаг. Өөрөө бас гар рууныхоо зэрэг амьтан хүний юм аяал ингээд хийгээл тэгэл явж идэг юм оо би. Эрүүл мэндийн газрын хамт олонд баярлалаа. Баяр тархснаа илэрхийлье та надад. Баянган аймгийн засаг дарга Бачаргал ахмадуудынхаа үг санал хүсэлтийг сонсож хийж хэрэгжүүлж байгаа ажлууд хийж хэрэгжүүлэх хөтөлбөр арга хэмжээний тухай товч мэдээлэл өглөө. Тус уулзалтанд иргэдийн төлөөлөгч дурлалын төлөөлөгч Готов, засаг даргын тамгын газрын нийгмийн бодлогын хэлтсийн дарга Баясгалан Гомб, аймгийн ахмадын хорооны дарга Их баяр нар оролцлоо. Энэ үеэр Баянган аймгийн бүх шатны засаг даргаыг төлөөлж аймгийн засаг дарга Бачаргал ахмадын байгууллагын үйл ажиллагааг дэмжин хамтран ажиллах тухай санамж жижиг ахмадын хорооны дарга Их баяртай байгууллаа. Ахмад насны тухай Монгол улсын шинэ хууль 2017 оны 7 сарын 1-ээс хэрэгжиж байгаа. Энэ хуулинд бол одоо ахмад насны талаар олон одоо чухал зүйл заалууд орсон. Баянган аймгийн ахмадын хорооны даргаыг аваад 2 сар болж байна. Тэгээ ахмадуудын одоо хүсч хүлээсэн, санал бодлогосон одоо энэ ажлуудыг тусгаж ахмадуудын нийт эрх ашигын төлөө одоо энэ аймгийн засаг дарга, за түүгээр дамжуулан бүх сумдын засаг дарга, төрийн байгууллагууд, албан байгууллагуудын одоо дарга эрхлэгчтэй одоо ямар чиглэлээр эрхэн хамтран ажиллах талаараа тусгасан энэ одоо санамжчийг сая одоо засаг даргатай үзгэллээ. За энэ одоо санамж бичиг бол ер нь одоо ахмадын хуулийн одоо орсон зүйл заалтуудыг хэн яаж ойлгохын, хэрхэн хамтран ажиллахын гэсэн одоо энэ одоо ойлгомжлын бичиг. Зүгээр засаг даргатай хамтран ажиллах гэрээ үр дүнгийн гэрээг бол тэргүй 18 оны 1 сарын 1-ээс байгуулад ажиллана. За хамтаа ажлыг одоо тэр одоо аймгийн дэд хөтөлбөр байгаа. Энэ хөтөлбөр бол засаг даргын бүрэн хугацаанд ахмадын талаар баримтлах бодлогыг тусгасан бодлогын баримтчиг. За энэ одоо баримтчгийн хүрээнд ахмадын одоо ажлын хөтөлбөрийг хэрэгжүүлэх үйл ажиллагааны төлөвлөгөө гэж гарч байгаа. Энэ төлөвлөгөөг одоо үндсэн хэрэгжүүлэх байгууллагууд аймгийн ахмадын хороо болж байгаа. Энэ одоо талаар бол одоо 2018 оны аймгийн төсөвт 30 сая төгрөг тусгасан байна. Энэ одоо ахмадуудын одоо үйл хэргийн төлөө зарцуулах юм мөнгө байгаа. Тэгэхээр энд бол одоо ахмадуудын эрүүл ажил төрөх, нийгэмд одоо оролцоотой байх, ажил хөдөлмөрөөр эхлэх, халамж хамгаалтанд хамрагдах талаар одоо олон чухал асуудлуудыг одоо энэ дотор бид нэр төлөвлөөд ингээд одоо явж байна. За энэ үйл ажиллагааны төлөвлөгөө батлуулснараа бид нэр ахмадуудтай одоо ажиллах ажлын одоо үндсэн чиглэл бол гарах юм аа гэж бодож байна. Тус санамжийн бичиг ахмадын хорооны үйл ажиллагааны зардал төсөв батлах, шинээр тэтгэврт гарсан 50-аас 65 насны ахмадуудын ажлын чадах амьдралын баялаг, дадлага туршлагыг орон нутгийн хөгжил, баялаг бүтээгдэхүүн дэм үзүүлж, ажилсаг төвд ахмадуудад ажил эрхлэх 2 өрөө гаргаж өгөх, 12 ортой ахмадын сувилыг 2019 онд байгуулахад санхүүгийн дэмжлэг үзүүлэх зэрэг хэд хэдэн зөвлөд тусгагдсан байна.
Зээлийн батлан даалтын сангаас 60 сая долларын зээл авч буйтай холбогдуулан зээлийн батлан даалтын сангийн сургалт явууллаа. Сургалтанд Баянгур аймгийн жижиг дунд бизнес эрхлэгчид, банкны эдийн засагчид, харилцааны менежер гээд 70 гаруй хүмүүст мэдээлэл хийлээ. Жижиг дунд бизнес эрхлэгчид тулгамдж буй асуудлын нэг бол барьцаа хөрөнгийн асуудал байдаг. Тиймээс үүнийг шийдвэрлэх, батлан даалт гаргаж Азийн хөгжлийн банкны хөнгөлөлтөө зээл олгох, зээлийн батлан даалтын 30-50% төгрөг зэрэг олон асуудлуудыг хэлэлцлээ. Баянгур аймгийн жижиг дунд бизнес эрхлэгчид мөн одоо банкны эдийн засагч, харилцааны менежерүүдэд зээлийн батлан даалтын сангаас сургалтыг зохион байгуулж байна. Тэгэхээр энэ сургалт маань өөрөө ямар сургалт юм бэ гэхээр бид нар Азийн хөгжлийн банктай хамтран ажиллах гэрээ байгуулад 60 сая долларын зээлийн батлан даалтын сангийн хөрөнгө оруулалтын их усүрийг бол 18 жилийн хугацаатай оруулж ирж байгаа. Тэгэхээр энэ одоо төсөл маань гол нь одоо жижиг дунд үйлдвэр эрхлэгчид энэ барьцаа хөрөнгийн хүндрэлтэй байдаг асуудлыг шийдвэрлэх. За мөн одоо барьцаа хөрөнгө хүндрэлтэй жижиг дунд үйлдвэр эрхлэгчтэй батлан даалт гаргахдаа тэр батлан даалт гаргасан хэсгээр нь одоо Азийн хөгжлийн банкнаас хөнгөлөлттэй их усүр бий болох юм зорилготой. Тэгэхээр нэг зээлдэгчид бол одоо бид нар тэр төгрөгөөс хэтрэхгүй юм зээлийг бол батлан даалттайгаар олгох. За батлан даалтын хэмжээ бол 30-60%. За батлан даалтын хэмжээндээ буюу одоо хүсэж байгаа зээлийн 30-60% нь бол бид нар хадгаламж хэлбэрээр арилжааны банкн дээр бол их усүрийг бүрдүүлэх, бий болгох ийм одоо төслийг бол хэрэгжүүлэхээр болж байна. Тэгэхээр энэ зээл маань одоо 10 жилээс одоо хэтрэхгүй хугацаатай. Зээлийн хүүм маань бол жилийн 12-оос 15%-тэй. За зээлийн эргэн төлөлтөөс бол 24 сараар чөлөөлөх боломжтой ийм төсөл байгаа. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ төслийнхөө үйл ажиллагаа мөн төслийнхөө нөхцөлийг бол энэ арилжааны банкны эдийн засагч нар за мөн одоо жижиг дунд бизнес эрхлэгчтэй бол танилцууллаа. Дэлхийн нийтээр дархлалын олдмол хомсдолтой тэмцэх өдрийг 12 дугаар сарын 1-нд тэмдэглэн өрөөлдөг уламжлалтай байлээ. Энэ жилийн хувьд аймгийн хэмжээнд бас өдрийг өгтөж аймгийн эрүүл мэндийн газраас ерөнхий боловсролын сургуулиудын ахлах ангийн сурагчид болон үлдэт мөржил сургалт үйлдвэрлэлийн төв политехник коллежийн оюутнуудын дунд бид сэргийлж чадна харин та, би сэргийлж чадна харин та гэсэн нэгдмэл өрөөндөө тэмдэглэн өнгөрүүлж байна. За өнөөдөр бол Баянгур аймгийн эрүүл мэндийн газар нэгдсэн эмнэлэгээс одоо бас өсвөр насны ахлах ангийн сурагчдыг оролцуулаад бас байгууллагуудын төлөөллийг оролцуулаад бас энэ одоо арга хэмжээний нээлттэй үйл ажиллагаа зохион байгуулж байна. Өнөөдрийн энэ арга хэмжээ бол одоо би сэргийлж чадна харин та гэсэн ийм өрөөндөр бол одоо бас энэ өдрийг зохион байгуулж байгаа. Одоо энэ нээлттэй үйл ажиллагаа болж байна. Уг өдрийн хүрээнд аймгийн багны талбайд нээлттэй өдрөлөг зохион байгуулж иргэд үйлчлүүлэгчдэд гарын авлага, улаан тууц, бэлгэвч тарааж, дохын эсрэг нэгтгийг уриалгах, мөн олон нийтийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр шторк явуулах, телевизийн нэвтрүүлэг бэлтгэж ард иргэдэд хүргэлээ. Мөн хүний дархлал хомсдлын вирус, бэлгийн замаар дамжих халдвартай өвчнөөс урьдчилан сэргийлэх талаар мэдлэг олох сургалт, мэдлэгээ баттгах, шинээр мэдлэг олж авах үүднээс хөгжөөнд танин мэдгүй ахад тэмцээнийг зохион байгууллаа. Улаан тузаар жигдрээд тэгээд заримдаа болохоор нөгөө нэг сайн үлсэн аюу өрнүүлдэг. Тэгээд дохын халдвар хээдэ хэвэгийн халдвар авсан хүмүүстэй одоо ингэж уулзаж ярилцаад тэдний сэтгэл санаагаар нь дэмждэг. Тэгээд бас тэрнээс урьдчилан сэргийлэх сургалт сурталчилгаа ухуулаг хийж одоо нөгөө нэг уралдаан зарлалдаг 10 хоногийн аюу өрнүүлдэг бас. Энэ жил тэр уралдаан тэмцээнээ зарласан уу? Энэ жил болохоор одоо 12 сарын 5 хаваар зарлах байхаа. За чи бас одоо улаан туусны бэлэгдлийг бас энэ цугларсан хүүхдүүдэд сайхан тайлбарлаж өгч байсан. Энэ бэлэгдлийн талаар үзэгчтэй хаваалцаач. Улаан туус маань болохоор 4 бэлэгдэлтэй байгаа. Дохын халдвар авсны улмаас нас барсан олон сая хүмүүсийн гигэн дурсгалд зориулсан. Нөгөөх нь болохоор хээдэ хэвээ дохтой хүмүүсийг нийгмээс тусгаарлах нөгөө нэг тусгаарлахгүй ялгарлан гадуурхгүй байхын илрэл. Тэгээд хээдэ хэвээ дохын халдвар авсан тохыг эмчлэх юм түүнээс урьдчилан сэргийлэх багтын гараасаа гэсэн итгэл найдвар дохын халдвартай хүн мөн түүний гэр бүл хамаатан төрөл төрөсөдийг төрөлсөдийн эв нэгдэл хүчтэй бэлэгдэл гэсэн 4 бэлэгдэлтэй байгаа.
Дэлхийн нийтээр тогтоо тэмцэх өдрийг 12 дугаар сарын 1-нд тэмдэглэн өнгөрүүлэлттэй холбогдуулан Баянгар аймгийн Политехник коллеж жил бүр өдөрлөг явуулж 1-2 дугаар курсын оюутнуудаа мэдээлэл хүргэж шинжилгээнд хамруулдаг байна. Тус удирдлагын үйл ажиллагаа 3 жилдээ зохион байгуулж байгаа бөгөөд Политехник коллеж нь эрүүл мэндийг дэмжих байгууллагын хувьд нийт оюутнуудаа бэлгийн замын халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх талаар сургалт мэдээллийг тогтмол явуулдаг байна. Бид нар тусгай хөтөлбөрийн дагуу явуулдаг. Энэ болохоор сургалт, тэмцээн, мөн одоо хүүхдүүд зовдонд туслах үйлчилгээ, бас шинжилгээ. За мөн одоо хүүхдүүдэд тараач гэсэн зөвлөн тусах үйлчилгээний талаар ийм ажлууд зохион байгуулад өдөртлөгийн зохион байгуулалт 3 жил болж байна. Энтэй холбоотойгоор хүүхдүүд маш идэвхтэй оролцдог. За нэгдүгээр дамжааны хүүхдүүд, 2 дугаар курсын хүүхдүүд гэсэн 2 удаагийн сургалтыг зохион байгуулж байна. Энэ жилийн өдөрлөгөөр хүний дархлал хомсдлын вирус, бэлгийн замын халдварт өвчнөөс урьдчилан сэргийлэх талаар мэдлэг олох сургалт, мэдлэгээ баттгах шинээр мэдлэг олж авах үүднээс хөгжөөнд танин мэдхэ ахад тэмцээнийг зохион байгууллаа. Тус тэмцээнийг Баянгар сумын засаг дарганы тамгын газрын 1/4-р багийн нийгмийн түншлэлийн багаас ивэндэтгэж хамтран ажиллалаа. За өнөөдрийн үйл ажиллагааны төлөвлөгөөд Баянгар сумын засаг дарганы тамгын газрын нийт албан хаагчдын дунд ааха тэмцээн зохион байгуул, сургалт зохион байгуулж байгаа. Ингээд иргэдтэй энэ доохон эсрэгүүдийг сурчлан таниулах ажлыг нийгмийн түншлэлийн 1/4-р багаас зохион байгуулж яваамаа. Ингээд сургалт зохион байгуулдаг байна. Тэгээд сургалтын нараа ааха зохион байгуулдаг. Тэгээд ааханд нь оролцдог. Тэгээд сургалтын ер нь идэвхтэй оролцдог. Илүү их зүйлийг мэдэж авдаг. Манай аймгийн агаарын бохирдол нэмэгдэж байгаа нь хүн амын төвлөрлөөс шалтгааллах нэгэн үндэс болдог. Мөн айл өрхүүдийн нүүрсний хэрэглээ нэмэгдэж гэр хороолт нийтдээ 8,000 орчим айл өрх амьдарч байна. Тэдний төлж байгаа нүүрс нь утаа тортог ихтэй байдаг. Эдгээрээс шалтгаалж агаар бохирдол нэмэгдэж байгаа нь Баянгар аймгийн засаг дарганы тамгын газар, Баянгар сумын засаг дарганы тамгын газар, байгаль орчин аялал жуулчлалын газар хамтран цахилгаан халаалт тавих судалгааны ажлыг туршилтаар 4-5 дугаар багийн айл өрхүүдэд явууллаа. За Баянгар аймгийн агаарын бохирдол их байгаатай холбогдуулаад Баянгар аймгийн тамгын газар болон Баянгар сумын тамгын газраас хамтарч одоо энэ цахилгаан халаагуурыг одоо туршиж үүсгэж байгаамаа. Тэгээд энэний өрөөнд болохоор аймгийн эрчим хүчний газраас одоо энэ 4-5 дугаар багийн 1000 гаруй өрхөд одоо энэ 50% хөнгөлөлттэй тариф тоолгоруудыг суйрлуулж тавьсан байгаа. Тийм учраас одоо энэ 4-5 дугаар багийн айл өрхөөс сонголт хийгээд одоо ингээд 2 гудамж юм ингээд нэг 200-аас 300 өрхөд одоо энэ цахилгаан хаалгарыг тавьж туршилт хийж үзэж байгаамаа. 4-р багийн 4 айл өрхийг сонгон авч өдөрт хичнээн удаа нүүрс мод аргал төлдөг. За мөн өдөржингөө гаалгахад хэдийхэр нүүрс зарцуулдаг зэрэг судалгааг хийлээ. Цахилгаан хаалгуур туршилтаар тавих ажлын өмнө одоо ингээд 4-р багийн 4 айлыг сонгож аваад одоо энэ судалгааны ажил явагдаж байна. За энэ 4-5-ын 31 нь тоотод оршин суудаг хөрвлатор гэдэг айлд судалгааны ажил явагдаж байна. За эднийх маань болохоор ийм ханан пишинтэй 100 нь болохоор ийм сайжруулсан тулга зуухтай. Эднийх болохоор өдөрт 4-5 удаа галт төлдөг гэж байгаа. Эднийх нэг түлхтэй одоо зах дээр зарагддаг энэ төршний нүүрс зардаг энэ шуудагаар хэмжиж яхад нэг түлхтэй 2 шуудаа нүүрс хийдэг. За тэгээ өдөрт 4-5 түлхтэй 12 шуудаа нүүрс зарцуулдаг байна. 12 шуудаа нүрс, 2 шуудаа мод зарцуулдаг. Эдний маань болохоор байшингийн хэмжээ маань 48 м2 талбайг халаадаг байна. Судалгаагаар ханы пишинтэй сайжруулсан зуухтай айл өдөрт аймгийн зах дээр худалдаалагддаг 2 жижиг шуудаа нүүрсээр 4-5 удаа гаралдаг бол нам даралтын энгийн пишинтэй айл нь өдөрт 2 удаа гарлаж байна. Энэ нь байшиндаа дулаалга хийж дулаан алтыг багасгахсантай холбоотой юм байна. Мөн гэрт амьдардаг энгийн пишинтэй болон сайжруулсан пишинтэй айлуудын хувьд өдөрт 2 жижиг шуудаатай нүүрсээр 5-6 удаа гаралдаг байна. За энэ судалгааны ажлын дүнд одоо айл нэг өдөрт зарцуулсан одоо түлшний хэмжээг одоо гаргаж одоо цахилгаан халаагуур тавихад одоо энэ хоёрын зөрүү одоо хэмнэлт хэрэг гарах вэ гэдгийг тогтоохоор одоо бид нарын судалгааны ажилд гарцсан явж байна. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль Баянгар аймгийн засаг дарганы тамгын газартай хамтран ажиллах гэрээнийхээ дагуу мөн эрүүл мэнд нийгмийн даатгалын хэлтсээс санаачлан зохион байгуулсан эмнэлэг хөдөлмөрийн магадлалын чанарыг сайжруулах нь орон нутгийн зөвлөгөө 2 өдрийн турш амжилттай зохион байгуулагдаж өндөрлөө. Зөвлөгөөнд Баянгар аймгийн сум өрхийн нэгдсэн эмнэлгийн зөвлөгчгээд 45 хүн хамрагдаж өөрсдийн мэргэжлийн дагуу мэдлэг мэдээллүүдийг эрдэмтэн багш нараас тодруулж авлаа. Ийхүү анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль Баянгар аймагтай хамтын ажиллагааныхаа хүрээнд оюутан төсөгчтэйгөө байнгын холбоотой байж тэдний мэдлэг ур чадварыг тал дээр анхааран ажиллана гэдгээ онцоллоо. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль Баянгар аймгийн
засаг даргын 5 газартай хамтран ажиллах гэрээ байгуулсан. Энэ гэрээний хүрээнд нийгмийн даатгал эрүүл мэндийг хилцэн санаачлан энэ хөдөлмөрийн аюулгүй байдал, хөдөлмөр алдалтыг үнэлэх гэсэн энэ чиглэлээр 2 өдрийн сургалт явууллаа. Энэ дээр манай мэрэгжлийн эрдэмтэн багш нар урилгыг хүлээж авчинд 2 өдөр нийт сумын, өрхийн, нэгдсэн эмнэлгийн 45 эмч нартай 2 өдрийн сургалт амжилттай зохион боловсруулсан. Тэгэхээр энэ хамтын ажиллагааны гэрээг хэрэгжүүлж байгаа нэг хэлбэр гэж ойлгож байна. Энийг эргээд ажлын байран дээрх эмчнэрийн тасралтгүй сургалтын хамгийн чухал нэг хэлбэр юм л да. Учир нь юу вэ гэхээр бид энэ хамтын ажиллагааныхаа хүрээнд жил болгон багшаавын уулзалтыг явуулж энэ орон нутагт ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилчдын мэдлэг мэргэжлийг дээшлүүлэх шаардлагатай энэ сургалтуудыг бид нар захиалгаар хийх болно. Яагаад вэ гэхээр Монгол улсыг эрүүл хүн хөгжүүлнэ. Эрүүл хүн. Тэгэхээр бид эмч гэдэг хүний нэг үүрэг нь өвчлөлтсөн хүнийг эмчлэхээс гадна эрүүл хүнийг өвчлүүлэхгүй байх нэг чухал үүрэгтэй юм л. Харамсалтай нь өнөөдөр манайд эрүүл мэндийн яамны бодлогодоо энэ бол тэр тусгатаагүй байдаг учраас энэ юм нь жоохон алдагдаад байдаг. Хөдөлмөрийн чадвар алдсан хүнийг бид яаж богино хугацаанд хөдөлмөрийн чадвартай болохгүй. Тэгэхээр ийм нэг жоохон буруу тогтолцоо яваад байгаа учраас гадны өндөр хөгжсөн улс орнуудын хүмүүс өвчтөн гэхээс айж манайхан болохоор хөдөлмөрийн чадвараа алдахаараа баярлж байна. Хоёр тесрэг хэсэг юм шүү. Тийм учраас энэ чиглэл дээр энэ эмчнэрээ чадахжуулах мэдлэг мэргэжлийн дэвшлүүлэх талаар нэлээд үр дүнтэй сургалт болсон гэдэгт би бол эргэлзэхгүй байна. Тэгээд ч Баянгар аймаг бол хөдөлмөрийн чадвар алдалтаар улсын дунджаас нь доогуур байдаг юм байна. Энэ бол их сайн үзүүл. Энэ 86 мянган хүн амын дунд 3400-аад хөдөлмөрийн чадвар алдсан хүн байдаа гэдэг нь бол улсын дунд хайцангуй баг шүү дээ. Тэгэхээр энэ нь эргээд Баянгар аймгийн эрүүл мэндийн газар болон энд ажиллаж байгаа эмч совилогч эрүүл мэндийн ажилтнуудын ажлын үр дүнг харуулж байгаа нэг үр дүн гэж харж байгаа. Тэгээд энийг эх жилээс бид нэр энэ яг энэ аймаг шаардлагатай сургалт тасралтгүй ажлын байрны сургалтуудыг үргэлжлүүлэх хийх болно. Баянгар аймгийн хэмжээнд хөдөлмөрийн чадвар алдалтай 3400 гаруй иргэд байгаа нь улсын дундчтай харьцуулахад доогуур байгаа нь эмнэлгийн эмч ажилтнуудын ажлын үр дүн харагдаж байна гэдгийг мэрэгчлэнүүд онцлоо. 2 өдрийн сургалт маань амжилттай болж өндөрлөө. Өчигдөр бол өнөөдөр бүтэн 2 өдрийн сургалтыг маань сургалтын үйл ажиллагаанд төлөвлөгөө хөдөө сумдын болон аймгийн төвийн эмч эмнэлгийн мэрэгчлэнгүүд хамрагдсан 45 хүний бүрэлдэхүүнтэй сургалтын үйл ажиллагаа маань амжилттай боллоо. Энэ сургалтын үйл ажиллагаанд маань анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн эрдэмтэн багш нар хүчээр сургалтын үйл ажиллагааг бас оролцлоо. Энэ сургалтын үйл ажиллагаа маань төлөвлөгөө бас бид бүхэнд бас тулгамдж байсан асуудлуудыг шийдвэрлэхэд нэлээдгүй үнэтэй сургалт зөвлөгөө боллоо гэж би хувьдаа бодож байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах олон улсын өдрийн хүндэтгэлийн хурал бид хамтдаа чадан чуулган 3 дахь жилдээ зохион байгуулагдаж байна. Чуулганы хүрээнд эрх ба тэгш байдал хилцүүлэг, бэрхшээл бол өвчин биш нийгмийн ажилтнуудын дунд эрдэм шинжилгээний бага хурлын үйл ажиллагаанууд боллоо. Манай Баянгар аймгийн эрүүл мэндийн даатгалын эхлэлтээс эхэлцэн дэрэгт хэмнэлэг хөдөлмөрийн амгалах комисс маань бусад нийгмийн хамгааллын болон төрийн бус байгууллагуудтай хамтарч хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрх ашгийг хамгаалах, тэдний амьдралын чанарыг сайжруулах чиглэлээр үе шаттай урт олон дунд хугацааны хөтөлбөрүүдийг боловсруулж төлөвлөгөө гаргаж ажилладаг. За үүний хүрээнд бол энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нэгдсэн чуулганыг нийгмийн бодлогын хэлтсийн дэмжлэгтэйгээр засаг даргын дэмжлэгтэйгээр бол төрийн бас байгууллагуудтай хамтраад хөдөлмөр хаалгамж үйлчлэгийн газартай хамтраад бол 3 дахь жилдээ зохион байгуулж байна. За тэгээд энэ жилийн чуулганы онцлог нь бол сум бүрээс 2 хөгжлийн бэрхшээлтэй иргэн, 1 хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд оролцсноороо бас илүү өргөн цар хүрээг хамарсан ач холбогдол өндөртэй чуулган болж байна. Тэгээд өнөөдрийн чуулганы дараа бас бид чуулганаар сонсч мэдсэн хууль мэдээллийг эргэж бол хилэлцүүлэг хийж хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн зүгээс төрийн байгууллагуудад төрийн удирдах шатны албан тушаалтнуудад хүргэх үг дуугаа өргөж урайлах бол гаргахаар юм төлөвлөж арга хэмжээг зохион байгуулж байна. Ер нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах олон улсын өдөр бид хамтаа чуулганыг зохион байгуулснараа хөгжлийн бэрхшээлтэй иргэд тулгамдж буй асуудал дуу хоолойгоо төр захиргааны байгууллагад хүргэх, хамтдаа хийж бүтээж олон санал санаачлагуудыг бий болгож ажил амьдралдаа хэрэгжүүлэхийг зорддог юм байна. За хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн олон улсын өдрийг бол нөби нэгдсэн үндэсний байгууллагаас 1981 онд анх олон улсын эрхийн өдрийг хамгаалах өдрийг тэмдэглэж байхаар ингээд тогтсон байгаа. За энэ ажлын хүрээнд энэ жил 2017 онд Баянгар аймгийн засаг даргын тамгын газар
хөдөлмөр халамж үйлчилгээний газар, эрүүл мэнд, нийгмийн хамгааллыг, эрүүл мэнд, нийгмийн даатгалын хэлтээс, за эрүүл мэндийн газар, боловсрол соёлын газар, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн 5 төрлийн бис байгууллага нийлээд энэ ажлын чиглэл гаргасан байгаа. За энэ ажлын чиглэлийнхаа хүрээнд Баянхонгорын аймагт хөгжлийн бэрхшээлтэй хүний эрхийг хангах хорон тооны бус салбар зөвлөл аймгийн засгаар халуулан байгуулсан. За энэ хороо болохоор салбар зөвлөл болохоор зэрэг ажиллах журамтай хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүний эрхийн тухай хөгжлийн бэрхшээлтэй хүний тухай хууль байгаа. 2016 онд батлагдсан. За хуулинд дагсан одоо журмууд нэлээд олон журмууд гаргасан. Засгийн газрын 197 дугаар тогтоолоор мэдээ хэдэн журам гарцсан байгаа. Энэ журмуудыг хэрэгжүүлэх. За дээрэс нь одоо 2018 онд хөгжлийн бэрхшээлтэй хүний тухай хөгжлийг дэмжих тухай одоо үндэсний хөтөлбөр гарна. За ингээд энэ бодлогын баримтчгууд маань ерөнхийдөө бол хууль эрх зүйн үндэс бол Монгол улсын хэмжээнд бүрэлдэн тогтож байна. Мөн тогтолцоо бий болж байна. Орон тооны ус салбар зөвлөл гэдэг бол тогтолцоо гэсэн үг. Энэ дээр юу гэхэд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн өөрсдийнх нь дуу хоолой төрийн бас байгууллагад оролцоосон юм үйл ажиллагааг ямар асуудал тулгамдж байгаа асуудал байна. Түүнийг шийдвэрлэхэд өөрсдөө оролцож чухалчдаг юм боллоо. За энэ бол хуулийн хүрээнд байгуулагдсан юм одоо салбар зөвлөлтөй болсон. За ийм ч утгаараа Баянхонгорын аймагт дэмжлэлийн хувьд бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах гэдэг бол үнэхээр хөгжлийн бэрхшээлтэд өөрсдийнхөө тийм ээ баяр гэж баярлахаас илүүтэй өөрсдөд нь тулгамдж байгаа асуудлаа төрдөө хүргэх, мөн өөрснөө оролцож шийдвэрлэх ийм одоо чиглэл болж байна. Аймгийн хэмжээнд 3264 хөгжлийн бэрхшээлтэй иргэд байдаг байна. Энэ жилийн чуулганд бүх сумдаас 2 том хүн, 1 хүүхэд ирж оролцож байна. Бид хамтдаа чуулган 2 өдрийн турш үргэлжлэх бөгөөд чуулганаас гарсан уриалгыг цаашид хэрэгжүүлэн ажиллах гинэ. За ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй жил болгон ингээд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах өдрийг одоо тэмдэглэн өнгөрүүлдэг. Тэр ер нь бол одоо ингээд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах өдрөөр бид нар ингээд одоо жил дараалан ингээд одоо чуулгана хийгээл эрхээ одоо хилцэл хийгээл энүүнийхээ үр дүнг бид нар одоо төр зэсэг тургадаг. Гэтэл одоо түрүүчийн жилийн одоо уриалгын үр дүн маань нэг сайн үр дүндээ хүрээгүй. Яагаад гэвэл ингэх юм ер нь бол би бас энүүхэн ташрамж хэлэхэд одоо ингээд төр солигдохоор зэрэг бид нэр урдлынхаа юмыг дахиад нөгөө төрийнхэнд ингээд яриад яваад хахаар айгүй хэцүү байдаг, хүндрэлтэй байдаг. Тэгэхээр төр солигдож байгаа үед бид нэр нөгөө өмнөх ажил маань дараагийн одоо төртэй ингээд холбоод ажиллах гэхээр зэрэг шал өөр болоод явцдаг. Тэгэхээр зэрэг бол ер нь бол энэ жил бол нэг хараахан сайн үр дүнд хүрээгүй боловч одоо Баянхонгорын аймгийн засаг дарга Бачаргал маань одоо сүүлийн 3 сар бид нартэй бол яг тулж ажиллаа. Одоо яг биднэрт одоо юу тулгамдаад байгаа, яг юу шаардлагатай байгаа. Одоо жишээл манайд бид нар ч одоо байр байдгүй шүү дээ. Нэг 56 онд одоо ашиглалтанд орчихсон нэг дээр үе одоо нэг бас балах шиг болчихсон тийм байрыг одоо бид нар ингээл жил дараалал ингээл засвар хийгээл янз янзын аргаар ингээл мөнгө олоод ингээл яваад байдаг. Тэгтэл одоо бид нарыг одоо энэ 3 сар одоо ингээд бид нартай хамтарч ажилласныхаа үр дүнд бид нарыг ямар ч хэлсэн 18 онд зураг төсөө батлуулаад 19 онд бидний байрыг барьж өгнө гэсэн юм сайхан мэдээ байгаа. Манай хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс маань одоо бас нэг үе бодвол айгүйх нийгэмшж байгаа. Одоо бас хөдөлмөрлөө бид нар одоо өнөөдөр төрөөс мөнгө алгаан дэше харуулад мөнгө одоо тэгдэм үү миний ам руу одоо хоол их ч юм уу одоо тийм бодлоос юм бол ер нь хязгаарлагдаад одоо бид нар хөдөлмөрлөл зохихтой ер нь бид нарт одоо тэ боломж маш их байд юм байна. Эрүүл мэндэд анхааруул боломж байд юм байна гэдгийг бол маш олон одоо ингээд бид нар одоо ганцхан одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийг хамгаалах өдрөөрөө биш ер нь л бүтэн жил ингээд ажлын төлөвлөгөө гаргаад жилийнхээ өрөөнд ингээд ажиллаа яадаг болохоор зэрэг ер нь манай бэрхшээлтэй иргэд маань ер нь айгүй итгэж байгаа яг өөрсдийнхөө төлөө бас одоо төр засгийн одоо мэдээллийг бол айгүй сайн олж авдаг болж байгаа. За тэгээд бас энэ ташрамт хэлэхэд манай бас гэртээ байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэдэг юм одоо нийгэмших бас одоо ингээд хаана хандхаа мэдэхгүй байгаа хөгжлийн бэрхшээлтэй иргэд байвал одоо Баянхонгорын аймгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нэгдсэн төв төрийн бас байгууллагын тамжидмаар байгаа бас хандахад манай хөгжлийн бэрхшээлтэй иргэдүүд бүгд намайг мэднэ. Одоо 3000 гаруй хүн бол бүгдээрээ л ер нь бол намайг таньдаг мэддэг. Тэгэхээр зэрэг одоо над руу ингээд тандаарай. Тэгээд тэр одоо уялдаа холбоог чинь сайжруулаад та бүхнийг нийгэмшүүлэх тал дээр чинь нэлээдгүй ажлыг хийнэ гэж амлаж байна.